Хумсуудыг задлаад одоо дүүдээ хумс хийж өгч байна. Одоо энэ заавар нэ. Тэгээд энэ 13 нь анх удаа дүүдээ хумс хийж өгөх гэж байна. Одоо энэ заарваас нь хараад хий. За тий. Яллаа. За хуруугаа өгөрэй нэг. За. За найзуудаа одоо эхлээд ийм юм байгаа шүү дээ. Одоо дүүгийнхаа яг энэ ихшээ өрөөг нааж хүчээр харуулъя за. Дүүгийнх маань ийм болцлоо ерөөсөө авагдахгүй байна. Одоо ингээд удаан байлгаад одоо энэ энийг хийя за. Одоо төр хүлээж байгаарай за. Тэгээд чигээр юмудаа жоохон хийцэгттэй тавья. За за за. За баяртай байж. Чамтай хоёр хийх. Намайг өсгөж өгсөн Одоо ийм бол Манай дүү амар ганган байгаа. Одоо ийм гоё хөөрхөн хийж байгаа. Ингээд гараа тавь. Тэгээд би юм болцоо амар гоё юм. Одоо энэ хувцас надад одоо энэ дараа нь ийм хувцас надад. За Одоо их чинь хийж өгнө. за баяртай.